Амьдралын өнгө нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт боловсролын болон урлагийн амин судсан болж яваа нэгэн эрхэм хүн оролцож байна. Энэ бол доктор Ванлуугийн дүүрмаа юм. Ингээд үзэгч танд түүний амьдралын өнгийг төлөвлөж байна. За суугаарай. Манайх гэдэг айл ингээл яг тань яг дим буудал шиг л айл гэдэг шүү дээ. Усууд ороод гараад манай хажуугийн айл гайхдаг байх юм. Буудал ажилуулдаг болоо гэж байна. Тэгээд суу. За ч дөрөв чанж байгаа гэсэн юм а би одоо сүүлийн үед нь улсууд дагаад нэг сүрхээ. Тэгээ кофесэг айгүй бол одоо шүн болсон хань яах нь нэг. Нөгөө жороо сурна гэдэг шиг айгүй кофес оргон гэдэг. За нах чи ингээл гурав хүүхдтэй нөгөө хүүхдүүд одоо зөмөрөө мөрмөрөө хараад явчихаар тэгээд хоёр хөгшин тэгээд нэг өрөөндөө амьдрал хоёр өрөөндөө ажиллаад энэ өрөөндөө ээлжлээл хүн орж ирвэл тэгээд цагаа хавааж байгаа. Ингээд сууж байгаа шүү дээ. Яг хөө тэгээд хэдүүлээ. Яг тэргээр ном момны арай соёлтой өрөөгөр орох удаа тий. За. Хүмүүс ч одоо цуглуулга гайл. Сүүлийн үеийн нэрээр ч одоо юу хобби гэдэг болсон ч үгүй. Одоо зарим талаар ч нэлийн хүмүүс бас мэддэг болж байгаа бах. За нөгөө ирдэг очдгоо дон мэдэлгүй яг тэгээд чи нэлийн эртнээс л. Тэгэхэд ном хэдий хөгжмөл цуглуулсан юм шиг байгаа юм. Жохон байхдаа ч одоо чихрийн цаас, маркт, тэмдэг, товч гэх юм цуглуулад байсан. Сүүлдээ явсаар тэгээд товчин тойл болж. За тэгээд чихрийн цаас нь энэ Чингисийн ч юм уу одоо энэ шашин итгэл мэтгэлийн гэл юмнууд номнууд болж байгаа шиг байна тий. За нэг ол улсуудын их том ундаг нөгөө их номтой эрдэмтэй улсын тэр бараг л бүхэл бүтэн өрөө тасалгаа номын салшиг юуд бол юу байх вэ те. Гэтэ зүгээр энд бас би ч ингээд бас нүүдэл маягаар амьдраад байгаа юм шүү дээ. Одоогоор ажлынхаа нэг өрөөгөр бас нэлээ ажилтай байгаа учраас тэгээ энэгээр бол голдуу байх ингээд юу нэсгүүд дээ. Тойл чиг талын юмнууд байна. Нэгэн үе ч одоо бид чинь ганц цэвлийн тойлог айл тийм ээ. Та юу байлаа шүү дээ. 66 оны номдоо ер нь Монголын бүхэл бүтэн үеийнх нь л одоо юу гэдгийг монгол хэл, монгол үг л одоо харна гэвэл энэ толиноос л тийм ээ. Яа цэвэл гэж юм байж энэ цэвэл угаан толиноос харж исэн бол одоо эднэр чи бүгд наашаа өргөжөө төгжөө дэлгэрээд одоо манай шинжлэх ухааны академи хэл зохиолын хүрээлэнгийн одоо 5 ботын бүтэн сайхан төлтэй боллоо шүү дээ. Монгол хэлний дэлгэрэнгүй тайлбар толигаал тийм ээ. Хагасаа яг хүртэл байна.
За эн чинь мөн цаашлаад за би тэр ажлын өрөөнд бас харуулна. Одоо дамбжвийн талигээд нэрлэж байгаа. Бас монгол хэлний хэллэрэнгүү тайлбар тол байгаа. За яг энэ хавь руу юунаас харах юм бол бас харагдах ба энэ дандаа одоо Библийн талаас л эхлээд явж байгаа. Тэр одоо 1500-аад оны 581 оны яг одоо бүр юугаар эхэлсэн ном шиг чинь. За нөгөө хуучин эртний орос хэл лав хэлээр гар бичмлэр байсан ийм Библиэс авахуулаад тэгэл эхлэх юм бах та. Тэ. За энэ хөвгөн ингээд явж явах жишээ те. За энэ яваад энэ бол хожуу зүгээр юу штэ. Нөгөө хуулга тийм ээ. Одоо кофе болгоч тийм ээ. Ингээд явснууд байдгийн. За тэгэл одоо манай синий тооллын өмнө одоогоос хондоо 2000 гаруй жилийн 2200 жилийн тэртээ одоо нэг Библи чи хуучин гэрээ номыг грекэд болгож байсан Септуагинта гэж энэ ч одоо 70 гэсэн үг дээ грекээр тийм. За энийг одоо тэр 70 хоног гэдэг 70 одоо еврей тийм гүүш бичгийн хүмүүс орчуулсан учраас гэж ярьдаг. Тэрнээс нэрийг ингээд өгдсөн. Гэтэл магадгүй энэ одоо сүүлийн үеийн судалгаагаар нь чинь нэлээ өргөн хожуу бараг 100 гаруй жилийн ажил байхаа гэж хүртэл үздэг юм болж байгаа шиг байна. За түүний ч одоо яг их нь энэ орчуулсны чинь их болох еврей их нь бол одоо энд байж байна та. Библи хебрайка Стутгартиан зэгэд. За еврей номч одоо хүнштэйгээд хойноос баруунаас зүүн тийш шин тийм ээ. Тэгээд үгүүд нь одоо их товчхон гурван их гэгүүлэгч тэгээд тэр нь ам өгөөд ингээд явдсан байх жишээ те. Манайд болохоор чинь 2 3 мөрөл болоод явчаа шүү те. За ийм ном энийг ингээд нөгөө хүн төрлөختөнд түгээх тараахтал нөгөө эртний юу нь болж исэн ба шүү. Одоо тэр үедээ л одоогийн хорвол англи хэл шиг өөр гүйцэтгэжсэн еврей тийм ээ грек хэлээр хичээл явж исэн байдгийг. За тэр чи бүр явсаар одоо 2000-ны дараа тухайлбал ихтэй яг 2000 оны 7 сарын 23 онд одоо монголчууд яг шинэ үе Монгол тийм ээ одоо Кирилловскээр тийм ээ шинэ үсгээр Библиэд болсон энэ байдаг. Нэг талаар ичмээр дэмжиг байгаа, нөгөө талаар бахархмаар гэх юм уу да. Ингээл үзэл ингээл ийм болтол ямар ч байсан нухсан байдгиймаа. За энэ одоо зарим хүн харуулж одоо бурхны эзний үгийг ингэж завааруулдаг гэж харагдахаар. За тэгээд ямар ч үсээ одоо нухсаар байтал ийм болчих юм чи одоо яах юм блэ тийм. Ингээд би ч одоо тэр нөгөө ард нь гарах нь байтугаач тийм үү. Нариндаа ярил одоо захаасан чи нэг гүнз гэрээгүй л байгаа юм штэ. Тэгэхээр энэ хүмүүс гайхдаг байх бас энэ ямар юм энэ эсвэл тэнийг юм хаашаа ямар юм одоо бодож бодохоор ингэж одоо тийм ээ. Их уншдаг үздэг тэгээд тэрнийг ойлгодог байна гэж боддог байна. Үнэхээр бид зүгээр хүний зохиолыг юу ч байдгийн одоо хэн нэгний зохиол дэлгөөнд тунгалаг тамир хэмжээний тэр чи авраг сайхан цагийг эзэлсэн 100-ны манлал зохиолууд штэ. Одоо тэрнийг бодоход бол яг үхээр эн чинь үнэхээр хүний одоо юу гэдгийг тийм ээ бурхны үг учраас эн чинь агуу юм аа. Тийм амаргүй юм аа. Энэ жишээлбэл манай юу гэдгийг штэ. За 1840 онд тийм ээ. Тухайлбал 46 он. Хэлсэн Шинэ Тестамент гэдэг энэ нөгөө одоо Библийн шинэ гэрээг чинь одоо бид нэр сая 90 онд л нэг арчлалаа нэг сая нэг хаалгаанэ гээл ингээл орчуулсан биш. Айл эртэнд орчуулж одоо тэр Лондоны тийм ээ тэр Английн болон гадаадын интермишн Лондоны Библийн нийгэмлэгийнхнаас орчуулсан. Гэтэ энд одоо тэр Сталибрас Сван гэх тийм ээ Английн Шведийн тэр одоо эрдэмтэн гүйшнэр христианчид орчуулж Монгол өвчгөндөө маань энэ шинэ гэрээг нэгэ болгож ирсэн байна шүү дээ. Тэгээ энэ бол чинь яг тэр 1800 юу шүү дээ. Одоо 40 онд Лондонд хэвлсэн гэх маань сая явсаар юу болоод ирсэн бэ гэхээр манай дээр сая 2011 онд энэ Аляскаас нэг Боб гэдэг нэг одоо христ итгэж байгаа нэг найз маань одоо нааш нь явуулж ирж монголчуудад түгэж өглөө тийм. Гэтэл энэнийг бас яасан ба штэ. Саяын тэр чуулгыг сүлд ягаад за энд бол 1950-ад онд 52 онд энд яасан та энийг нөгөө дахин хянаж засварлаад нарийн сүжин ягталж үзээд энэ Шинэ Тестамент гэдэг энэ одоо уул нь латин үг л дээ тийм ээ тэр нь одоо тэр гэрээс гэрээ гэдэг
За одоо юугаар бол тэр Testament гэж англи яваад байна. Энд чи англи яг тэр нөө латин үгийн л аваад явчихсан. А манайхан ч гэсэн энийг юу гэх вэ гэж ясан Testament гэдэг явж байсан. За одоо бол бид нэр энийг гэрээ гэж орчуулад явж байна. За үүнийг мөн грэс гэдэг ярьж бас хэлдэг орчуулдаг тал бий. За тэгээ энэ зүгээр миний хувьд нөгөө цуглуулга гэх юм уу те хобби цуглуулга маань хэсэг нь энд байгаа юм да. Тэгээд дийлэнх би нөгөө Библийн нийгэмлэгтэй ярина. Тэгээ хань хов ханд болгоод ингээд оруулчихсан өгчихсэн юм байгаа. За эндээс өөрийн жаахан гадралдгаар нэг орос хэлээр одоо тийм ээ байгаа библиудыг энд нэрмэн тавьсан байх шиг байна. За орсуучин бол нарийн дээр бол бид нэр ингээд яриад байгаа шүү дээ. Монголчууд одоо юу гэдгийг одоо саяхан л ингээд нэг библиэтэй явуулаа. Саяхан л Христийг таньж байгаа юм шиг. Гэтэл бид чи Оросоос өмнө одоо яг орчин цагийнхаа хэлэнд библиэтэй болцсон шүү дээ. Сонирн байгаа биз? Одоо Оросууд яасан 1800 те 10 хэдэн оноос эхлээл ингээл орчуулаад явж байгаа л дундуур нэг Оросын цагаан хаан ч бас нөгөө библийн нийгэмлэг эдгэрийн хаагаал бас хавчилж яхалт байна. Заримдаа дэмжээл ингэж явсаар одоо бүр яасан 1800 бүр 70 хэдэн онд штэ бүтэн одоо тэр синодальны гэж ярьдаг тэр орчуулга библиэтэйгээ болсон юм байгаа. За энэ юуны дараа харин манайхан гэхэл 1840 хэд 46 он гэхэд аль хэзээний бүтэн библиэтэй болсон. Ийм л байсан байна шүү дээ. Миний ээж хоёулаа агроном судалтай. Тэгээ мэрэгчлэрээ социализмын үед мэрэгчлэрээ ажиллаж хагаад хожим одоо энэ зах зээл гараад нийгэм өөрчлөгдөд ирэхэд эрхийн зэрэгцээ амьдралд нь бас том өөрчлөлт гарсан байгаа. Тэгээд итгэл үнэмшил нь за өөрчлөгдсөн гэх нь хайшин яа маань ирж байсан зүйлээ олсон гэх юм уу да. Есүст итгэдэг болсон. Энэ Библийн сургаал эн чинь үний юм байна. Миний хайж исэн зүйл мөн байна гэж анх ирээд. Тэгээ намайг бүр 9 дугаар ангид байхад анх цуглаанд Есүсийн цуглаан гэдэг юм дагуулж очиод ингээд нэг том өөрчлөлт гарсан. Тэгээ тэрнээсээ болоод өөрөө нөгөө хөдөө аж ахуйн дээд сургуулийн эволюцийг зааж байгаа шүү дээ. Манай одоогоор л тэрийг зааж байгаа тий биологи шинжлэх ухааны хувьд эволюцийн онолыг заадаг. Тэгээ би өөрөө энд итгэж үнэмшгүй энийг одоо худлаа юм шиг байна, худуутай юм байна гэж бодож байгаа. Энэ оюутнуудыг хуурмааргүй байна гэд ажилласаа гарч исэн. Ер нь өөрөө итгэж үнэмшгүй байгаа юм а заагаад яах вэ? Энэ бүтээлийн онол чухал байна гэд. Тэгээд өөрөө агроном хүн эртлээ манай аав чиг сонирхолтой шүү дээ. Янз бүрийн хөгжим тоглоно. За би яг уулын биогоор журамс судлаач юм байгаа юм морин уурж болж байгаа юм За тэгэл түүх сонирх нь ном их уншина. Би заримдаа гайхдаг байхгүй юу. Ээж аав маань их өндөр цалинтай байсан хэрнээ манайд нэг тийм алтан мөнгөч гэдэг юм уу, тавилга мавилга гэдэг юм амар их байдаггүй. Тэр ч битгий хэл намайг 5 дугаар анги хүртэл бидний өөрийн орон байргүй байсан. Ингээд түрээсийн байр, сургуулийн ажилчдын байр гэдэг энэ байранд амьдарсаар байгаа. Яг социализм дуустгийн даваан дээр ингээд нэг юм өөрийн байртай болж исэн 13 дугаар хаалт. Тэгээ манай гэрт байдаг хогшил ерөөсөн ном. Ингээл номын сан, янз бүрийн номын сан, мэрэгжлийн ч юм байна, түүхийн ч юм байна. Тэгэл тэр номнуудыг уншина. Ихэнх нь орос хэл дээр тэ голцоо. Тэгээд намайг багад юу яана гэд орос хэлтэй болох хэрэгтэй. Ер нь хэлтэй бол хөлтэй гэдэг. Сургуульд цэцэрлэгт байхаас эхлээл 23 дугаар сургуульд гээд орос сургууль байсан шүү дээ. Тэнд оруулна гэдгсэн чи би тэрийг нь буруу сонсчил 25 дугаар сургуульд орно гэж цэцэрлэгт очихаар тэгдэг байсан. Тэгэхээр хүүхдүүд багш шоолоод нөгөө мэдрэлийн 25-д явуулахлаа гэдэг нөгөө тусгай сургууль байдаг шүү дээ тий. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд. А чи тиймд явах гэж байгаа мөгээ шоолоод. Тэгээ би тэр нь гэсэн чинь манай намайг орос сургуульд оруулна гэсэн давгна гэж гайхаад. Тэгээ сүүлд энэ 18 дугаар сургуульд нэрэл аавын зорьсноор 18 дугаар сургуульд орж сурж исэн. Тэгээд жоохон байхаас мань эхлээл аав хэл чухал гэдгийг л ойлгосон юм шиг. Нөгөө орсуудтай ажилладаг тэр үед яг экспедицэд ажилладаг тийм байсан. Тэгээ тэр нь хэлтэй хэрэгтэй байна гэж ойлгосон. Тэрнийг тэгээ явуулсан. 61 онд сургуульд орох хэрэгтэй байсан уулна. Тэгтэл би чинь бараг 58 59 онд ч юм уу 60 онд бараг сургуульд орох ашигсан юм аа. Бараг 6 7 тайл игчиг дагаж сургуульд орох гээд нэг ногоон дайланбан цүнх оюулаад улаан таван хөш өнтер те.
Тэгээ оржил манай тэр одоо наг зах сундууж үгээд манай ээжийн дүү тэр ах зэрэгэлдээ баян цагаан суманд нарийн бичгийн дарга хийжсэн. Тэгээд ирээ таарад за энэ жоохон эрэгтэй хүүхдийн багт нь сургуульд оруулж яах юм гэдэл тэгээд хойшлуулчихсан. Тэгээ би чи 61 онд одоо 8 настай орох байсан чинь 2 жил хойшлоод 1 жил нүүгээд дараа жилд нь одоо яадаг вүлээ тэр үеч одоо хүүхдүүд нийтээрээ нэг тийм нэг толгой молгоон дээр үлд тентэр гэх юм гарнаа бас. Тэгээ манай аав ер нь нэг талаар их хинхийг нэг талаар хийтвхтэй юмны түрүүнд явдаг бас тийм л хүн байсан юм шиг байгаа. Намын гишүүн байсныг би мэддэггүй юм. Гэхдээ харин магадгүй жинхэнэ ёсоор юу ч гэдгээ тэр их хувцгалч хүн байсан шиг байгаа юм. Ардын нэг л байгууллагад анхаарч байгуулж ил байсан. Аймагт барилгачин сүүлхэд явж ил байсан. Арав хүртэл маань сургуульд оруулахгүй энэ одоо ардын хүүхдүүдэд энэ яв алдаач нэг үндэ нийтээрэл хөөх юм тийм ачин яранталгайтай хүүхдүүд байсан л та. Тэгээд хойшуулаа. Тэгээд 10 та 63 онд сургуульд орсон аавсыг заалгаж эхэлнэ биз. Үндэ бол би тэр нөгөө түрүүн 5 та 6 та тэр баг сургуульд орох гэж байхдаа 35 үсгийн цайжилсан ойр зургийн холбоод зэний уншичдаг л болцсон байсан да. Би амархан байсан байдгүй анханаас их зүрхий гайгүй яваад эхэлсэн ангийн багш нэгдүгээр ангиас эхэлээ ангийн дарга болгосон юмдаг. Тэгээд их ангийн дарга тэр чинь багш нь тэр орж ирэхээс өмнө завсралгаа энэ тэрээр одоо ангийнхныг томоотой суулгана бас их сүрхий ангийн жижүүр мэжүүрийг сайн ажилуулна. Игвэл ангийн дарга жижүүр шийдэггүй байсан баг. Ингээд язгууртан болчихж байгаа маа тэр чинь. Тэгээ намайг жоохон бах тэгж ирдэг байсан. Одоо англи хэл мэл гэдэг чинь майхтар тийм юу болоог байсан шүү дээ. Ингээд ашиг нэм тустай гэдэг нь ч мэдрэж амжаагүй байсан үе. Тэгэхэд англи хэл сур гэл намайг тэр сургуульд байлгаал англиар оруулаад би болохоор залхуураад нөгөө герман хэлний анги руу явчих гэдэг. Нөгөө манай ангийнхан герман хэлний ангид байсан байхгүй. Тэгээ герман хэлний ангид байвал нөгөө амархан хичээл орно бүгд тэр өөрсдөө ингээл хамт хичээл хийчин. Тэгтэл би ганцаархан англи хэлний анги хэлний цаг болохоор нэг шал мухарлуу ганцаар явдаг гэсэн хэрэг. Тэрэндээ жоохон дуургүй. Ганцаархнаа шахуу нэг ил хүн байхгүй. Тэгтэл аав маань үгүй битгий соёл энэ хэл чамд хизээ нэгэн цагт хэрэг болно гэл. Тэгэл хаяа тэгнэ. Одоо ундраагаар орчуулагч болох чинь хоёр хүүгээрээ би хамгаалагч болчихно. Тэгэл аав нэг босс явна штэ гэлдэг. Юуныхан ч босс яхав тий. Гэхдээ л бодохноо бидний сурсан мэдсэн зүйл хожим амьдрал ахуу энэ улс оронд маань хэрэг болно л гэж бодож энэ нэмийг сонгосон юм шиг байна. Тэгээд өөрөө ном их сонирхон тэгээд тэр ном янз бүрийн бичнэ. Одоо бол өөрөө ном бичдэг, түүх судалдаг тий. Тэгэл өөрөө бас библи орчуулгын ажилд ингээ оролцдог штэ. Тэгэл тэн дээрээс намайг нэг одоо гэрээр нэг очихоор чинь юу яадаг штэ ээж ингээл ээжтэй нэг хоёр үг сольчмоор идэг цай уугаад ингээд ах トゥ хамаатан садан гэдгийг ойр зүр юм ярьчмаар итэл чинь тэхгүй аав дагуулаад орчин өрөөрөөгөө. Тэгэл за энийг юу гэж яаж ийн гэл нөгөө компьютераа ч юм уу ингээл библи орчуулж байгаа нөгөө бичиг заас юмнуудаа гаргаж ирэл энэ өгүүлбэрийг яг юу гэмээр байна гэл ингээд янз бүрээр нь хэлээл англиас орсоос ч юм уу гаргаал ингээд идэгин. Тэгээд эхлээд би жоохон залхдаг байсан байхгүй. Тэгээд сүүлдээ их дуртай болсон. Яагаад гэвэл аав маань бас айгу тоогоодж байгаа юм шиг миний хэлж байгаа нөгөө бодол саналуудыг тий тэрэнд нь их урамтай байдаг. Хаад энэ дэд 2 дугаар хаан номын нэг зүгээр бүлэгээл үзэхэд еврейгээр ингээд нөгөө бүх үг маань байгаад за тэр еврей яг үгийнх нь үнд синд байгаад за түүнийг хэрхэн дуудаж байгаа нийлүүлж байгаа нь энд байгаад за үүнийг яг ингээд мөр дараад одоо юунд тийм ээ англиар энэ үгийн яг үгчтэд ингээд тавьчихсан. За дараа нь өнөөхөн текст одоо юунд оруулаад тийм ээ. Ингээд одоо энэ чинь би монгол текстүүд маань энэ явж байна л да 2000 оны 4 оны 11 оны хичтэн. За гэтэл энэ одоо ингээд за одоо юу гэдгийг ингээд орос, англи, Америкийн стандарт гэдэг юм уу, Норвежийн стандарт гэдэг юм уу ийм ингээд олон энд бүр олон юу гаргаж болно. За тэгээд өвгөн босоо одоо еврей хэл үзэж сурах хэрэг болж явах шиг байна. Тэгээд манай ч одоо яг энийг үзээд сураад ирсэн манай одоо залуу эрдэм маань одоо манай баяраа бидэнд яг хичээлийн зааж байгаа. За энэ аль эрт одоо манай өмнө одоо бичижсэн еврей бичээс ингээд үлдсэн түүний хуулбар энд байж явах шиг байна. Тэ энд ингээд л ингээд ажиллаад одоо манай за баяраа маань тэнд үнэхээр зав байхгүй надад чинь тий. Ер нь нуруунаас өөр юм их завж байхгүй байгаа учраас тэгээд нуруунаас зургийг авчих байцээ. За манай чинь ингээд манай захирал менежер за одоо орчуулагч маань ингээд бүтэн цагийнхан бол хэд байна да одоогоор тий тэгээд өдөр ингэж ягаал тэгээд одоо ажлын 8 цаг за 6 цагаас ажил маань дуусна. За тэгж ягаад баг миний хувьд ч баг тэгээ 6-7%-аас орон ажил маань хэлдэг юм а тэгээд одоо ч юу хийгээ бид одоо баг залуугийн шиг одоо бүжгэн чаунд явна гэх юм байхгүй тэгэл одоо тийшээ орон доо
Тэгээ жаахан амралт чилээ гарах болохоор яадгийг нөө хэдий хөгжим бамс барьж авч жаахан дондон гэлгнэ. Тэр нь жаахан хоббитай тэгэл. За энэ дэлхийн хувьд бол яг заримдаа ороо бид чинь нэг бол аль эртнээс яадаг үлээ шүү дээ. Нэг орой сууж юм хийх гэдэг нь бичийн хүмүүсээ чинь нэг юм байсан. Тэгэл тэр ёсоор бас жаахан жоох юмнууд хийнэ. За тэгэл энд орж ирж байгаа л одоо өрхий чиний хэдий хөгжим рүүгээл орчин доо тэгээд за юу гэдгийг энэ хөгжмнүүдийн хувьд бол сүүлийн үед нэлээ миний хувьд нэлээ модонд ороод байгаа нь юугаа маань энэ шанс хөгжим байгаа юм да шанс шудраг гэдэл тийм ээ. Тэгээд энэ хүн ер нь амралт гэж хүмүүс ярьдаг. Амралт гэдэг ч одоо зүгээр суух юм уу заавал унтах хэвтгэс илүүтэй. Амралт гэдэг бол ажил солихыг хэлнэ гэж нэг тийм ойлголт байдаг. Би энэтэй илүү их санал нэг байдгийг. Тэгээд магадгүй тэр ажил хийж байгаа хүн нэгдүгürt яг ажил өөрөө үнэхээр ажилдаа дуртай, үнэхээр хайртай, тэр үнэгээ эзэмшсэн гарт орсон байх юм бол ажлаас хүн хятаргаа аваад байдгүй юм шиг байгаа юм. За тэгээ болохгүй аргагүй тэр одоо нэрхээр ажилчин бас нэг дандаач тэг нэг 100% баталгаатай тий сэтгэл ханамжтай байх ч юм уу ч юм уу. За тэгвэл нөгөө талынхаа бас нэг ажил юм уу арай л одоо дуртай сонирхолтой байдаг юм хийхийг бас амралт гэж хэлэх юм шиг байна. Тэгээд энэ одоо хөгжим инээтэй л байх л да юм шиг. Тэгээд шанзыг ягаад ч юм нэг эмгтэй өний хөгжим яриад байдгийг үгүй хөө эрэгтэй ч гэсэн сайн шанс ч нэг хэлж барах уу. Тэгээд энд нэг дуу бадаг аялье гэж бодож байна. Тэгээд энэ би ч одоо хөгжмөөс заалгасан багш гэж байхгүй. Нот байхгүй. Тэгэл одоо яг үедээ бор зүрхээр альтангал туудаг юм да. Тэгээд нэг зурагт үзчихсэн нэг ардын жүжигч Чимэцээ дуучин одоо сайхан бисгүй сайн ч дуучин юм да. Тэгээд манай хүн ярьж ирсэн. Манай нэг багш ярьсан чи яг ингээ 55 хүрээ дуулаарай гэсэн гээд. Би одоо 60 гараад л бас дуулах гэдэг юм шиг санагдаад байгаа. Тэгээд тэн дээр нэг онцгой хэлсэн юм юу гэхээр нэг ингэсэл одоо дэлхийд тэр нөгөө 3 тийм ээ 2 октав 3 октав хүргээд ингээд одоо тийм ээ одоо тэр хорны одоо далайцд япаасан дунд дуулдаг 20 гараахан 20 хүн байдаг юм уу да. Тэгээ би бас тийм дуу дуулах гэж байгаа гэд ярьж ийсэн. Тэгсэн саяхан зурагт хараад яасан тэр уртын дуу гэдэг дуу юм уу баг өөрөө зохиосон уу яасан. Мундаг дуу байлээ тэр яг ингээд тэр 3 октавд дуулж байгаагаа яг харуулж ялээ тий. Тэгээ би бас бодоод байхгүй одоо ингээд 55 гэдэг чинь эмгтэй хүн чинь одоо яг тэтгэврийн насанд гарахаараа авьяас жинхэнэ дахиад яг тэр одоо бас лаарах чадал зааж байгаа хэрэг байх гэж бодсон. Тэгээ би чадал заах гэж юм зүгээр яг үгүй заваа тийм ээ. Заваа ашиглаад гэдэг юм уу. Тэгээд нэг юм одоо нэг аялж үзэж болж байна л да. Янгийн сайхан харцшиг яргүй нүдэлэн нэшэсэн 한심오 냐래서 하우린 타는 냐려하라나 오로테세 도시 오한사나 해류사 종비레 돈야사 쏨니다 나는 문야가 나란히 사형 짜증하기식 나는 속이 때문이야라 나는 성다 나머린 달란 샤라가다나 작은 차랑 시티게 디시 자선 차좀 마사라나
гэдэг ч юм уу. Тэгээд ингээд хобби чөлөө цаг болж 2-3 акт аваад дуулах гэж байгаа хүн болж таах үзэж байгаа юм биз дээ. Иймэрхүү маягаар тэгээд яг амралт тэр дөргилжлэн тэгж байгаа л дахиад ингээд номрууга цаас руугаа орчин доо. Манай бас хөгжимд их сонирхолтой хүмүүс тэгдэж штэ нөгөө чаддаг ч юм байхгүй чаддгүй ч юм байхгүй гэж айгүйх ярьдаг байхгүй. Тэгээд би бас багадаа бол тэр хөгжим тоглолтод нэг дуртай байгаагүй. Ингээл ээж аав тоглоно, хоёр дүү тоглоно. Тэгэхээр би тэгдэгсэн. За гэрийнхаа балансыг бариулна. Энэ дөрөв тоглог. Би яг дуугийн дуулдаг нь би гээл. Тэгэл хотлоо зогтаа нөгөө хөгжим тоглохгүй. Ятаг анх ингээд 5 настай байхад маань ээж тэр үйлдвэрчний эвлэлийн юу гэдэг лөө ордон гэдэг лөө. Тэн дээр янз бүрийн дугууланд явах гээд манай ээж дугууланд бүртгүүлэх гээд очив. Уг нь хий сурах гээд очисон чинь та сурч чадахгүй гэсэн гэж. Тэгээ ятгын дугуул ингээд ятгын дугууланд ор гээд тэгээд тэрэнд бүртгүүлчихэд ирлээ гэдэг ятг бариад орж ирсэн. Тэгсэн чинь уг нь ээж эхлээд зааж байгаа байхгүй юу. Нэг 7 хоног баг нэг удахгүй аав багш нь болчихсон. Зэрэгдээд гомнэ солонгын доллон göteye солибо хүрэн атаминэх сарын газра жонжотойно солибо хүрэн умхара тэнгэрийн аран орхоно соломон чамайган зори хороби наран шинги хити хүрэнэ закай шууте гомнэ замилэн хорводан наратайдаг зандан хүрэн атаминэх замын холдо жонжотойно.
ингэдгийн тэгдэг ингээл өөрөө оролдоол тэгэл дүү бүтэй чин дон гэл ингээл өөрөөсөн гараараа ингээл зохиол сүүлдээ ингэж дан гэдэг юм бас нясалдгийн ингээл заагаал тэгээ гараа цэврүүцтэл нөгөө ятхын ингээд оролтно тэгэл маамуу наашир гэл оруулж сураал тэгэл мөөжиг жөөжиг гэл тэгээ за тэрэн дээр л баг миний нөгөө тоглолтын хэмжээ дууссан гэтэл аав маань цааш нь явуулж аламхаар одоо юу гэдэг энэ дөнгөөгөө мөөгөл ингээл тоглолдог тэгээд тэрнээс юу н баг миний санаж байгаагаар аавын хөгжим тоглох юм. Одоо манай гэрт одоо хөгжим орж ирсэн гэх юм уу да. Гэтэ аавд бол өөрт нь байсан юм шиг байгаа. Одоо намайг тэр 5 настай байхад санагдчих. Манайх тэр урд зайсанд Бухын байр гэдэг нэртэй байсан. Одоо зайсангийн хүрээлэнгийн ажилчдын Бяварын байр гэдэг ингээд туршилтын амтд байдаг байр. Тэгээ тэр үчи нөгөө орон сууц байхгүйгээд хажууд нь жижиг өрөөнүүд нь ажилчид нь ордог. Тэгээд манайх нэг жижигхэн нарийнхан өрөөнд байдаг гэсэн. Тэгээд тэн дээр гитар тоглоно аав чинь. Тэнд байхад чинь гэдэг 5 настай гэсэн үг байхгүй. Тэгэл гитарын дээр чинь сонгодгуудыг тоглоно шүү дээ. Кармен, тэгэл Шүмний бодол, янз бүрийн Агенский Полонез гэдэг юм те. Тэр мэрийг тоглоол таалгана. Ойрхон тэгэж таалгаад байх юм бол би мартахгүй. Нэг ойрдоо тоглохгүй ингэчээр нь хольж утгаж өгнө. Тэгэл идчихэж гээл. Миний нэр Шагдрын цооч Шинжлэх ухааны академийн ботаникийн урлагийн ургамлын физиологийн салбарын эрхлэгч ажил эрхэлдэг. За Ванлогийн Дөгөрмаа тэр 1974 оноос хойш өрөөдрийг хүртэл 40 жил одоо үерхэж хамт ажиллаж 40 жилийн хугацаа өнгөрөөсөн байна. За энэ хугацаанд бол бид тэр анхуд одоо оюутан цагаас эхэлж Монгол Улсын хамтарсан биологийн ижүүрэг сэдвийн хээрийн суурин судалгааны төв тухайн үед Монгол орны хээрийн бэлчээр ургамалжлтыг ижүүрэн суурин аргаар судалж байсан Төв аймгийн Өнжүүл сумын нутагт анхудаа 1974 оны 6 сард одоо танилцж анхудаа танилцж бүтэн зуныг одоо хээрийн судалгаанд хамт өнгөрүүлсэн. За энэ хугацаанд бол Дөгөрмаа надаас нэг курсын одоо доор би Монгол Улсын их сургуулийн биологийн ангийн 2 дугаар курсын оюутан. Дөгөрмаа маань Удаачин дэд сургуулийн бэлчээр дэжилийн агрономын 1-р курсыг төгсөөд за энэ хугацаанд бол Дөгөрмаа бол мэдээж хөдөлгөөтэй бүтээлч сэтгүүтэй юм сурах ирэмжилтээр ийм оюутан хөгт байсан. Ялангуяа энэ Оросын эрдэмтдтэй хамтарч ажиллаж тэр үед бол Оросын одоо хээр судлалын нэртэй эрдэмтэн Татьяна
Гордео гэж одоо нэртэр түн дагаж ажиллаж байсан. За энэ мэдээж бол хээрийн судалгааны арга зүй суралцах. Ургамлын одоо төрөл зүйлийг танин мэдэх. Энэ бүх ажиллагаанд бол идэвхтэй оролцож өөрийнхөө мэдлэг авьяастраа дайшлуулж байсан. За энд бол Дүүрмөгийн хамгийн нэг одоо оюутнуудын дунд их ялгаатай зүйл юу байсан гэхээр зэрэг орос хэлийг сурах идэвхтэй. Оросуудтай бол одоо энэ байнга асууж лавладаг. Тэднээс одоо ярьж одоо ярианы хэлээ сайжруулах хэлнийхээ одоо үгийн байлгааны мэдүүлэгтэр их анхаарч ажилладаг юм хөлт байсан. За хувийн талаас нь ажиллахад одоо онцгойлж хэлэхэд мэдээж Дүүрмө бол нэг талаар нэг элдвтэй хүн гэдэг олон янзын авьяастай. За хөгжим яг зохион бүтээсэн гэх юм чи юу юм бэ? Ямар ч байсан нэг хөгжим хийлдсэн юм байгаа маа энэ. Энэ нэг юм хөгжим. Улсууд энэ юу гэдэг юм бэ гэх юм. Орчин бөмбөр төвшөр гэдэг. Энэ маань одоо юу ч өөр нөгөө пионерын бөмбөр гэдэг байлаа. Тэр үед манай баг пионер байхад те ингээд энэ ч өөр юм бүр юм төмөр бөмбөр бэхлэгээтэй болногдог. 2000 онд юм одоо энэ Арангаан хотон сум дээр өндөр сантаг байг. Тэднийхэн нэг сургуулийн аав болох болол. Тэгээ манай энэ витнет байгууллагын бас та тэнд нэг очиж тэдний концерт хийх гэж байгаа тэр хүн туслаад өгөөч. Тэгээ хаврагдсан хуучин сургуулийн эскалатор ингээд нэг явж исэн тэр захирлын нэг хин пагаманд захирлуу тэр цуг ороод асуусан чинь. Харсан чинь нэг юм бахан 5 6 юм бөмбөр байж байна. Тэг харсан нэг юм хиймэр санагдаад тэгэхээр тэр гөр энэгээр хөгжим хийе. Тэгээд энэний одоо цар болгоод энэ юугэнд инх 50 мужаан залуу байсан. Манай нэр энэний зоруулж барьж байгаа л тэгээд ингээд нэг юм 2 утас мус татаад. Тэгээд нэг юм 2 3 ч хөгжим хийсэн маа тэгээд нөдөл чи энэ чинь амарх юм байна. Эний чинь тоглоно гэж багш нараа дараа аваад үлдсэн. За тоглосон бах уу. Алтай магтаал ингээд болгоно гэж үзэх юм бол тэ нэг иймэрхүү ч байх юм уу да. Сүлгэлж бичин ерөөл магтаал хэлнэ. Энэ авьяас бол мэдээж өөрийнх нь одоо төрлөх авьяас. Учираас энийгээ бол ер нь хаа явсан газараа бол олон түмэнд л үзүүлж тэднийг хөгжиж масж ингэж явдаг. Хүн бүрийн амьдралын эргэн тойронд бухимдуулж уурлуулах олон шалтгаан байдаг. Гэр бүлийн таагүй уур амьсгал, гэр бүл хууралт, согтолт, санхүүгийн асуудал, түгжрэл гэх мэтээр дурдвал нэлээд урт чагсаалт гарах нь зүйн хэрэг. Нийгэм бүхэлдээ та биднийг уурлуулах шалтгаан нь болж байна. Өнөөдөр хин нэгэн хүн хөл дээр чинь гიშгчгээд зүгээр л яваад өнгөрөхөд
таны дотроос хичнээн их уур бухимдал төрдөг билээ. Бас бид хэн нэгнийг уурлуулж бухимдуулах шалтгаан нь болдог. Бид эцэг эхээ уурлуулдаг, бид найз нөхдөө бухимдуулдаг. Магадгүй бид хизээ нэгэн өдөр хэн нэгнийг хараан зүгтдэг, бас хэн нэгнийг хараалган зүгүүлдэг. Гэсэн ч бидний хүсэл огт өөр. Бид хайрлуулахыг хүсдэг. Бид амар тайван байхыг, бид аз жаргалыг, цэвэр цэмцгэр эрүүл амьдрахыг ч хүсдэг. Бас сайн сайхныг ч хүсдэг. Гэвч энэ орчин нөхцөлийг хаанаас олох вэ? Энэ бол та өөрөө. Та бусдыг хайрласнаар, та өөрийгөө амар тайван байлгаснаар, та өөртөө анхаарал тавьснаар, мөн та төвчээртэй занд суралцснаар аз жаргалтай сайхан амьдарч болно. Бүхний гарцсан зөвхөн танд, таны шийдвэр ба сонголтонд бий. Erden zasge Миний нөхрийн нөгөө олон хөгжим хоббитэй гэх юм уу да тий. Тэгээ тэрүүгээрээ өөрийнхөө авьяас бэлгэрээ тэрийгээ сурдаг. Суралцаад тэрийг өөрийнхөө хэмжээнд маш их дасгал сургууль хийгээд ингээд тоглож явдаг. Тэр зүйл нь миний хувьд бол өөрөө сонсоход ядаргаатай юм шиг санагддаггүй. Ерөөсөө тийг санагддаггүй. Яагаад гэвэл би өөрөө бас тийм урлаг уран сайхны авьяастай тийм гэр бүлээс бас төрсэн. Манай аав айгүй сайхан дуулдаг хүн байсан. Манай ээж болохоор хөгжимчин хүн байсан. Тэгээд биднэрт бас тэр зүйлийг өвлүүлэхийн төлөө аав ээж минь бид нартай ажиллаж заа сургадаг байсан. Миний ээж хийлд хөгжим тоглодог хүн байсан л да. Тэгээд тийм орчин дотроос үүссэн болохоор миний нөхрийн одоо энэ дуртай цагтаа хөгжмөө барайл авна. Барайл аваад хийх нь ядаргаатай юм шиг надад нэг санагддаг. Заримдаа харин миний нөхөрт нэг ийм зүйл байдаг. Нөгөө би нэг ямар нэг сонсох юм хийгээд одоо зургт үзэж явах ч юм уу те. Зургт үзэж яхад манай хүн харин нэг мэдрэмжгүй нь хажууд аваад хөгжмөө ингэ тоглоод байдаг байхгүй юу? Тэгэхээр би боддیں۔ Энэ одоо яасан бэ? Тэгсэн мөртөө яг өөрөө аяархан л болгож байгаа юм л да. Тэгээд хоёр дуу чимээтэй юм ингэ сонсохоор би тэгээ би хэлдгийг зургтаа ингэ чангалцдаг. Хэлэхгүйгээр хөө чи одоо наатаха болдоо гэж би хэлэхгүйгээр зүгээр улам чангараад ингэ зургтаа чангалчих дээр нөгөөх маань ойлгоод өөр явуудагчдаг. Нэг тийм зохицуулалт болдог. Заримдаа манай хүн санаадгүй гараа явчих. Тэрнээс өөрөөр бол тэгж нэг ядаргаатай байдаг юм бол байхгүй. Би яалтчгүй нэг мэдээ сонсох гэж юм уу шаардлагатай сонсох юм байвал тэрийг сонсох гэхлээр нөгөөх маань харин эрэгтэй хүн чинь бас мэдрэмжээрээ мэдрэхгүй л байж байгаа нь тэр юм байлгүй тий. Тэр бусад үед бол би өөрөө хамтдаа бит хоёр чинь хоёулаа ятгаа барайл тоглоод унаа. Хоёулаа намайг чинь дуудаж ирэл тэгээд хой за чи тэрийг нэг бариадах, энийг нэг бариадах гэл ингээл тоглуулна. Тэгээд
ятах хөгжмийг бол би өөрөө ихлээд ээж маань хөгжимчин байж байгаад нас барсныхаа дараагаар би хийл хөгжмийн би сурчмын яалаа гэд би үйлдвэрчний соёлын төв ордонд очиад би дугууланд орох гэсэн чинь 30 гарсан намайг аваагүй. Тэгээ 5 наснаасаа сонгодог хөгжим учраас 5 наснаас тоглодог та орохгүй гэд. Тэгээ тэгвэл би ятгын дугууланд орно гэд. Тэгээ ятгын дугууланд ороод ингээд сураад нэг сар явсан байхгүй. Тэгсэн чинь манай хүн хажуугаар ингээд тэгээ би багш нэмшиг болж ингэдгийм байлээ гэж зааж байгаа. Тэгээ сурсан. Тэгээд тиймэрхүү орчинд байдаг болохоор энэ хөгжим номны асуудал бол айгу чөлөөтэй. Ном сонин унших энэ одоо үнэхээр энэ Библи судлалын Бурхны үгийг судлах, унших энэ агуу зүйлийг хийдэг учраас энэнд ямар ч саад гарахгүйгээр бид нөхрөөс ямар нэгэн зүйлийг хүсдэггүй. Чи дандаа ингээд яхин тэгээд яхин гэдэг тийм асуудлуудыг тавьдгүй. Яагаад гэвэл эцэст нь эзэн тэнгэр тэр дээр оршигч нэгний одоо ивэл дор бид нар явж байгаа. Тэрний хүсэл бодол зорилгын дагуу бид нар амьдарч байгаа. Би өөрийнхөө зорилгын дагуу, өөрийнхөө хүслийн дагуу би амьдраагүй явж байгаа учраас би тэр санаа нийлээд нэг зорилгын дагуу явж байгаа учраас яг энэ хийж байгаа ажил үйлчлэлийн төлөө бол хамтдаа нэг явдаг. Би уг нь өөрөө мал аж ахуйн хүрээлэнд эрдэм шинжилгээний ажил хийсэн, сургууль төгсөөд тэнд хуваарлагдсан байсан. Адилхан л бас ном үзэх хоббитой тийм л хүмүүс байгаа. Тэгэхээр энэ талаараа бид нар нийлдэг байгаа. Ямарга чамдам би очно атомын түсэрэ сайхан байна ату чимби жаргаж явна шинээр гэр бүл болж байгаа залуучууд байна, залуус маань байна, охид хөвгүүд байна. Шилжилтийн насанд яваад ирээдүйд би амьдралаа хэн нэгэнтэй холбоод бид хамт амьдрнаа, гэр бүл болно гэсэн тэр шатанда айл үжи бодоод явж байгаа тийм охид хөвгүүд байна. Тэднэрт хандаж бас хэлэх нэг зүйл байна. Тэгээ тэр маань юу гэхлээр та нар Есүс Христтэй уулзраарай. Есүс Христгүйгээр амьдралыг зохиогоод эхлэхэд тийм алдаа дутагдлууд байдгийн байна лээ. Есүс харин амьдрал нэг бий болж нэг гэр бүл болж амьдрах амьдралыг их усүрийг Бурхан өөрөө тэнд тавьсан учраас тэндээс заах сургах зүйлүүд маш их бий. Ямарваа нэгэн сургуулийг нэг курсыг мэрэгжил эзэмшээ гэвэл тодорхой цаг хугацаанд сурдаг байгаа. Гэтэл хамгийн амьдралын хамгийн чухал үе болсон энэ гэр бүл болох гэж юу юм, нөхөр болох гэж юу юм, эхнэр болох гэж юу юм, ээж болох гэж юу юм, аав болох гэж юу юм, ямар аав байх юм, ямар ээж байх юм, ямар эхнэр, ямар нөхөр байх ёстой юм бэ гэдгийг суралцахгүйгээр шууд гэр бүл болцдог учраас, нийлцдэг учраас асуудлууд үүсдэг байгаа. Тэгээ одоо бол Есүс Христтэй нэгдэж эзний нэрээр энэ гэр бүл болохын өмнөх сургалтууд маш их явагддаг. Энэ залуучууд, энэ чуулганд ирж байгаа залуу хүмүүс яг энэ дээр суралцаад эзний нэр дээр тэр өрөөгдөөд эзний нэр дээр ивэлээ аваад би амьдралаа зохиогоод явхад асуудлууд бүх гарцууд гарах боломжтой замууд маань нэгдэх юм байна гэдгийг залуучууд маань мэдж гарч байгаа учраас энэ айгүй чухал байна. Би жоохон бас юм аа онцгойлны 4-5 дугаар ангиж байсан юм уу манайх тэр аймгийн захиргааны байранд тэгээд тэнд нэг хөгшин чуулгамаа гэдэг нэг үгэн тэдний хүү баасан дор жилөө нэг залуу нэг юм баян гармошгтай юм тий гармон хөгжимтэй тэгээд гэрийн гадаа суугаад авна гоё санагдсан тэгээд чагнаал гээ тоглолт сурах юмсан гэж бодогдох. Тэгээд нэг хөгжимч байхгүй тэр чинь надаас нэлээ тэгээд очиод гойх зоригч байхгүй ингэсэж явж байгаа л тэгээд сүүлд нь ягаад чи минь энд явж байгаа л үгүй нэг зах цух ганц нэг дуу нөө дөрвөн уулыг л оруулдаг шүү дээ хүмүүс ингэж ийсэн оруулж эхэлж ийсэн. Тэгээд хожим нь энэ нэг манай найз маань содон цар ингээд одоо миний найз манай инктайв ингээд найз маань байсан бидний ихнэр содногийн маань өвөө тэр очоо гэдэг тэгээд өвгөн тэгээд баг лам хүн байсан шиг байгаамаа тэр өвгөн л одоо охиндоо тийм ээ одоо охиндоо одоо авч гисэн юм билээ л дээ. Тэгээд сүүлд хүн заа нэг орч эзнийг магтаж яваарай гэдэг ингээд бэлгэсэн. Тэгээд энэ нь болохоор би эзнийг магтахаас илүү ингээд хаяа шоу баягтаа бас тоглох юм. Тэгээд энэ удаа бас яг одоо жилээ цаг өнгөрөөж байгаа маягаар тэгээд нэг дуудуулъя л да. Тэ.
도로도 일일이 비니 계신지게 부르두시마고 인미겐 볼토도 하려는 나게 인들리 왜 하라 저러시마고 보로 하라가 건디네고 넘명 다르다라 진리게 되고 너무 혼자 해주시리 마음에 다른 돈다 후지되고 알라가다 하라가다 건디네고 아가다가 다다다라 진맥이 되고 엄마라가 홍으로 시리맘네 아웅에 제시오니야다가웨 гихчлэн гээл тэгэл одоо жилээ цаг өнгөрөөж байгаа хэлбэр маань ихөө маягаар явах юм да. Би нэгэн наснд хоёр өөр амьдралаар амьдрахыг өөрийн биеэр үзэж яваа хүн. Ямар учиртай юм гэвэл өмнөх нь бол одоо би тэр одоо өөрөн өөртөө л эзэн болсон тийм ээ. Нөгөө талаар дээрэн эзэнгүй дэр гэдэг бүтгөө ийм явж. Харин одоо бол өөрт маань өөрийг нь хүн гэдэг бодголыг хүн төрлөختөн гэжиг анх үүдхэн бүтээсэн өөрийнх нь дөрдөрхөөр бий болгосон Тэнгэрлэг хүмүүн, эрдэнэт хүмүүн химээг тэр сармагчин бич тэр байтугай саймар сайн охоноос нь ч илүүгээр гайхамшигтайгаар хийсэн бүтээсэн хайрладаг, дурладаг, уурладаг, устдаг тийм ээ сонгодог ийм эрхтэй дарахтай туурбдаг, бүтээдэг тийм ээ уралдаг ийм чадвартай бэлэгтэй амьд мөнхийн Тэнгэр бурхан эзэнд итгэдэг болж түүнийг дагсан минь доо миний амьдралын зүгээр амьдралын нэгэн зурвас биш цоошин 180 градусын эргэлт ингээд мөнхийн эргэлт болсон ийм учиртай юм аа. За тэгээд энэний хажуугаар тэр одоо чинь гаж урсгал мурсгал гэж яриад шин Христ итгэлийн гаж урсгалууд гэдэг чих явдалтай. Тэр дэлхийд даяар ингээд одоо гаж гэдгийг нь бол хүлээн зөвшөөрөл үзэл хараал ирцэл байна шүү дээ. Тухайл юу гэдэг нь мормны ингээд номод гэхэд энд морн сургаалва гэрээ агуу үнэт тийм ээ үнэт сувд энэ төр гэл эднэрийг үзсэндээ тэгээд яг нэг үндсэн юмнаас хэрхэн хаана яагаад зөрчсөн бодолцсон байна вэ гэл ингээл одоо харахаар бол учир нь олдсон штэ. Тамнах үннээ хэлэхэд үндсэн юм инч за дайвар одоо юм инч үзэхгүйгээр тэгээд би өөрөө би тэгж бодож байгаа тэгдэг гэж байгаа гэж энэ туудаг энэ мэрэгэн цэцэн явдал бол хайхтар л да. За юу гэдгийг жоождаг нэн дууж одоо намын асуудал даал мал мэрэг зүү тайлах мэрэг төлөг одоо заяаны ханиан шинжих охтын тийм үү эмэгтэйчүүдийн ингрийн судар тийм аа одоо секс талын судар байх нь шүү дээ. Үрийн зурхай тэгээд хар дом тэгээд хар домын судрууд юу манай нутгийн овооны зураг энэ төр байна. Монгол зурхай хүн судлал сав шим хүн ертөнц гихчлэн энэ зүү төөнөр засаас нь ахуулаад яасан гэхээр би зөө төөнөрч болчихаагүй л дээ.
Гэхдээ л эднийг ингээл тийм ээ бүр зоны бөө өнгөтэй одоо манай монголчууд ч одоо гэжтэй одоо Чанагийн галсан тува галсан зохиолч одоо нөгөө германаар зохиол бичээд одоо гайхуулж тийм үү. Эрнст Хемингвей, Энрик Гёте нарын одоо тийм уншигчдыг хүртэл гайхшруулж ялаа гэж үнэн. Тэгвэл аль эртний жишээ нь манайх ингээл энэ Монголын Бурхан шашны Монголын бурхан шашны уран зохиол. За түүний дотор ингээл яхад нөгөө манайх чинь төвдөр тийм үү? Төвд хэлээр хүний хэлээр чинь бичсэн номууд нь тэнд очиод л одоо гайхлын төрүүлж байсан байхгүй юу? Яг жандлав зогдлоо гэдэг л одоо өндөргөөний тийм ээ одоо замузрын тэр номыг төвдүүд гайхаал явж исэн. За одоо бог зонхын бодмөрийн зэрэг тэргээл эднэрийг бол одоо орчуулад ингээ гаргаа тавиад явж байгаа жишээтэй. Тэгээ эднэрийг болохоор нэг гимн энэ манай эднэр харин сайн яасан баг. Тэр зүгээр орчуулга доторх юмнууд нь бол яг жил үг үсгийн алдаа ярим том багтай сүрхээ орчуулсан хийсэн байдгийн. Гэхдээ одоо яг нөгөө төв дээр нь одоо сахин үйлдэх гэх тэр сахих гэдэг үг мөгийн тэгээд өчтсөн юм тэр байх шиг л байдгийн. За эднэр яг бай. Энэ миний шүүмжилийн асуудал биш. За гаж урсгал гэдэг одоо тэр янз бүрийн тэр одоо христийн гаж урсгалын тухай гэдэг чинь зүгээр бид нэг цээжний пангаар өгөөд байгаа юм биш л байхгүй юу? Эдгээр чи бүгдийг яг цааттай Библиэтэй нөгөө одоо жинхэнэ одоо теологиутай холбоод үзээд хараад тэгээ судлаад энэ хэргаж байна буруу байна гэж юм болцсон байна гэдгийг гаргаал ярьж байгаа шүү дээ. За энэ одоо Христосын шашны одоо философийн чиглэлийн цуглууд тийм ээ. За тэгэхээр амьдралын өнгөний тухай ярьж амьдралын өнгө нэвтрүүлэгт оролцож амьдралынхаа өнгийг эргэж харж тунгааж бас үзэгч тантай тийм ээ таны амьдралын өнгө бас ямар болоо гэж тийм ээ. Энэ дэлмаар тааж басан гэрэг зүйлэн бодсон ч байгаа байх. За зарим ч бодохорж барахгүй үгээр тийм үү. Ном дэвтэр одоо дурсамж дурсгалаа хөтлөлдөөсөн бичсэн ингээл байдаг үз. Зүгээр миний өөрийн ингээд амьдралаа ингээд эргээд харахаар тол алаг ирээн тийм үү. Бараантай цагаантай алаг ирээн юм бол хийж болж үзэж явсан шиг байна. Ингээд юун дээр ярих юм бол Христ итгэл гэдэг үнэхээр энэ эзэнтэй утгатай, учиртай амьдрал орох ийм итгэл, ийм алхам байгаа юм. Энэ удаад би та бүхнийг ч гэсэн амьдралын төнөг тийм үү? Тэр хар бараан биш, үнэхээр цагаан байх болтугай. Тэгэхээр нэг лийсэн цагаан гэж хүн бодоод байгаа. Хараантай, бараантай, цагаантай өөдөө уруугаа байлгүй яах вэ гэж боддог байх. Үндсэн фон дэвсгэрийг би ярьж байна. Энэ цагаан гимнүглийн хүлээснээс болчлоос ангид саланг тийм ээ? Ариун цагаан үнэн мөн ийм одоо итгэлийн амьдрал байх болтугай гэж та бүхэнд өрөөж байна. Дуулж үзье. Энэрлийн зөөлөн гараараа намайг хайрлан илбэж эдрет амьдралын уучаан зүтэрсэн би минь амараач найдварын түмэн галлыг зүрхэн дотор минь асааж нүгэлтэй хүний орчдоо зүгэрсэн сүнсийг аварсан Есүс та миний мөнхийн түшиг билээ Есүс таны хайрыг магтан дуулах учиртай авралыг та надад үнгүй өгсөн болохоор алдар магтаа зүгөө таны хадабай учиртай авралын ариун цусаран миний гимиг угааж айдастай хүйтстэй сэтгэгэн хайвширлын аран амандуудаад итгэлийн андин утсыг хайрын дотор минь хөглөөд ирээдүйн сайхан бүхэн эрмэлзэн сэтгэлийг жаргасаа Есүс та миний мөнхийн түшиг билээ Есүс таны хайрыг магтан дуулах учиртай авралыг та надад үнгүй өгсөн
өгсөн болохоор антар магтаазуу танихад бай хүчиртэй яварлыг танада үнэгүй өгсөн болохоор антар магтаазуу танихад бай хүчиртэй